юу яа нэгэнт засгаас өргөн мэдүүлсэн хуулийн төслийг дагуулж өргөн мэдүүлсэн зөвшөөрлийн тухай хууль дээр ажлын хэсэг гараад ажиллах нь зүг баха. Би мөн хөрөглөх шүүнээс нэг юм асуух гээд байгаа. Энэ хүссэн ч эсвүүлсэн ч чуулганы нэгдсэн уралдаанаар хөдөлмөрийн тухай хуулийн шинэчлэн найруулгын төслийн нэгдүгээр хэлцүүлгийг хийж дуусмагц ажлын хэсгээс гаргасан санлын хүрээнд дагуулж эрүү иргэний хуульд өөрчлөлт орох асуудал яригдана. Яг дэгэр. Өөрөөр хэлбэл одоо бол байнгын орон дээр зөвхөн зөрчлийн тухай хууль дээр нь ажлын хэсэг гараад ажиллая. Тэгэхээр чуулганы нэгдсэн уралдаанаар хөдөлмөрийн тухай хуулийн шинэчлэн найруулгыг хилцмэгц дагуулж хэд хэдэн хуулиуд өөрчлөлт орох гэж байна л да. Тэгэхээр миний болгоомжлоод байгаа болгоомжлол юу гэвэл энэ иргэний хуульд оруулах гэж байгаа өөрчлөлтөд холбоотой болгоомжлол байна. Энэ 2002 оны иргэний хууль өнөөдөр бас хүчин төгөлд үйлчлээд бараг 20 жил болчлоо. Энэ хүрээнд хөдөлмөрийн харилцаа гэдэг нь өөрөө диспозитив харилцаа юм аа. Ажил олгогч ажилтан хоёр өөр хоорондоо хөдөлмөрийн нөхцлөө тохирч хөдөлмөрийн харилцаа үүсгэдэг харилцаа. За үүнтэй зэрэгцэж энэ контрактын гэрээ буюу хөлсөөр ажиллах гэрээг бас тусад нь энэ хөдөлмөрийн иргэний хуулийн гэрээний зарим төрөлд нь ингэж тусгаалж томьёолсон. Энийг өнөөдөр илүү тодтогж өгье гэдэг өөрчлөлтийг энэ иргэний хуульд оруулж ирэх гэж байна л да. Тэгэхээр би энэ 2002 оны иргэний хууль дээр ажиллаж исэн ажлын хэсэгт байсан эрдэмтэн судлаачтай та бүхэн энэ яг ажлын хэсэгт ажиллаж ярьсан уу? Энэ өөрийн онцгой мэдлэг өндөр ур чадвараа ашиглуулж байгаа тэр гэрээг үл хөлсөөр ажиллах буюу контрактын гэрээ гэдээ бид сүүлийн 20 жил нэгэн тогтсон хэвшмэл ойлголт болгосон. Аа үүнтэй зэрэгцүүлж хийгдэх хөдөлмөрийн гэрээ бол энэс тусдаа. Энэ хоёрын өнөөдөр зааг ялгаа гаргах дээд шүүхийн тайлбарыг үндэслэж энэ өөрчлөлтийг оруулж ирж байгаа гэдэг ийм тайлбарыг та хэлж байна л да. Тэгэхээр би хөдөлмөрийн эрхцүүн тодорхой том судлаачид иргэний эрхцүүн эрдэмтэн судлаачтай яг энэ өөрчлөлтийн талаар та бүхэн ярилцсан уу? Та бүхэн зарим тохиолдолд ерөөсөө нэг өдрийн дотор асуудлыг шийдсэн тухай л өчтөр ярьж байна л да. Та жишээлбэл прокурорын болон зарим нөхдөөтэй өчтөр бид нар хагас өдөр суугаад энэ өөрчлөлтүүдийг оруулж ирлээ гэдэг ийм зүйл ярьж байна. За зөрчлийн тухай хууль дээр бол мэдээж хэрэг шинэ ажлын хэсэг гарангуйтаа өргөн барих гэж байгаа төсөл болон энэ юу та агуулгатай нийцүүлээд ажлын хэсгүүд ажиллаад ороод ирчихнэ. Харин би энэ иргэний хууль дээр бүр тусгаал би танаас саяны асуултыг асуумаар байна. Би дараа нь үгүй хэлье. За ажлын хэсэг мөнгө хөрвүүлж байна лээ. Юу хариулъя? За баярлалаа. Иргэний хуулийн нэмэлт өөрчлөлтээр Нямбатар гишүүнээ ер нь сүүлийн 2 жил гаруйтай ерөөсөө л энэ иргэний хуулийн 32-33 гэсэн хоёр бүлэг 32 нь болохоор хөлсөөр ажиллах 33 нь хөдөлмөрийн гэрээ. Энэ хоёр бүлгийн асуудлаар сүүлийн 2-3 жил зөвлөж байна. Зөвлөлдөж байна. 2002 оны иргэний хуулийг боловсруулах улсын их хурлаар өргөн барьж хилцүүлэх ажлыг би тэр үед хууль зүйн дотоод хэргийн дэцсэд байхдаа зохион байгуулж 2 жил бид нэр янзлж ийж 2002 онд улсын их хурлаар батлуулж исэн юм аа. А тэн дээр ажилласан хүмүүстэй зөвлөлдсөн. За ер нь бол манай 2002 оны иргэний хууль бол үндсэндээ Германы 1900 оны иргэний хууль дээр суурилсан хууль шүү дээ. Германуудтай ч зөвлөдөж үзлээ сүүлийн 2 жил. Тэгээ таны яриад байгаа тэр контракт гэдэг байгаа бол өнөөдөр хөдөлмөрийн хуулиараа зохицуулагдж байгаа асуудал шүү дээ. Аа би түрүү хэлсэн шүү дээ. Хөдөлмөрийн гэрээ гэдэг бол хөлсөөр ажиллах гэрээний нэг төрөл үнэн. А тэгвэл ялгаатай. Хөлсөөр ажиллах нь энэ хөдөлмөрийн гэрээ нин гэдгийг бид нар ялгаж өгөхгүй бол асуудал үүсэт байна. Хүмүүс хөдөлмөрийн гэрээг хөлсөөр ажиллах гэрээ болгоод нийгмийн даатгалаасаа зугатаад байна. Нэг талаасаа. А энэ яагаад тэгэж байгаа юм бэ гэхэлэр иргэний хуулийн 32 дугаар бүлэг дээр бид нар хөдөлмөрийн гэрээ гэж яг хөдөлмөрийн гэрээ нь хөлсөөр ажиллах гэрээнээс ийм юмар ялгадчих шүү гэдгийг зааж өгөлгүйгээр иргэнтэй юм уу? Аж ахуй нэгжтэй хөдөлмөрийн гэрээ байгуулж болно. 1. 2. Хөдөлмөрийн гэрээний наривчсан зохицуултыг хуулиар зохицуулна. 3.
хуулиар өөрөө хуульд өөрөө заагаагүй бол энэ хуулийн суурь зарчмууд хөтөлбөрийн гэрээнд үйлчлэнэ гэсэн ийм гурван өгүүлбэртэл хөтөлбөрийн гэрээний залтыг оруулсан байхгүй юу? Тэгэхээр одоо бол би хөлсөөр ажиллах гэрээг янзлах гэдэг юм биш. Хөтөлбөрийн гэрээнд хөлсөөр ажиллахаас ингэж ялгдах юм шүү гэдэг залт оруулж өгөх гэдэг. Хөтөлбөрийн гэрээг. А таны ярьж байгаа контракт бол хөтөлбөрийн хуулиар зохицуулагдж байгаа шүү. Хөтөлбөрийн гэрээ гэж явж байгаа. А ер нь бол үнэн. Яг эргэцүүлэн шинж тэмдгийнхээ хувьд эргэцүүлэн чанараараа бол таны ярьж байгаа контракт бол хөлсөөр ажиллах гэрээ хөтөлбөрийн гэрээ хоёрын дундх гибрид ирлиз. А тэгтээ бид нар бол энийг хөтөлбөрийн хуулиар зохицуулаад ирсэн, цаашдаа зохицуулаад явна. Тэрийгээ бид нар онцгой нөхцөл өгөх хөтөлбөрийн гэрээ гэж байгаа. Тэгэд 65 дугаар хөтөлбөрийн хуулийнхаа 65-аар зохицуулж байгаа одоо. Гэхдээ томьёолол нь За дэлгэр сайхан гэж асуултаас.